Яасан бэ? Яг яагаад өдий багаас бенз өмсөд талчгаанаад байна? Би хаана бенз өмссөн юм? Лайк дар, right now зураг явуулъя гэсэн постон дээр чинь лайк дарсан чинь чи тийм юм өмссөн зураг явууллаа шүү дээ. Маргаашаас моби руу үнэгүй ярьдаг чинь болиулна. Яагаад? Моби тань дугаараа үлдээ, би залгая гэдэг чинь юу гэсэн үг юм? Чи тэгтлээ уйдаад байгаа юм уу? Би чамайг тэгж хэрэггүй юм зарцуул гэж тийм үнэгүй ярьдаг болгоогүй шүү. Чи ноутбукаа яатсан юм? Ноутбук цүнхэнд байгаа. Аа. Яасан? Наа зүгээр яагаад ч вэ? Аа. Чиний профайл руу орсон. Дүүрэн хужаагийн талаар юм шеэрлэсэн байх юм аа. Туяа шамтгаа зангаа болиоч. Тэр чинь үнэн штэ ааваа. Манай нутгийг яг үнэнээс хужаанууд эзлэх гээд байгаа. Тэр чинь худлаа. Тэр чинь зүгээр сонгуулийн PR. Яагаад гэнэтхэн баахан хужаа болоод эхэлсэн. Сонгуул болох гэж болохоор тэг чинь заяа. Жоохон ухаантай бай. Оо нээрээ юу? Чи тэр Чингис Төвшин гэдэг хүнтэй Facebook дээр найз юм байна лээ. Тэр хүнийг unfriend хийгээрэй. Яагаад вэ? Тэр хүн дараа 7 хоногт миний зургийг гоё үнэгүй дарж өгье гэсэн шүү дээ. Хэрэв уулзвал ална шүү. Манай бичлэгийг үзсэнд баярлалаа. Манай бичлэг хэрэв таалагдсан бол лайк, шеэр хийж биднийг дэмжээрэй, таалагдаагүй бол дараагийнх нь үзээрэй. Баяртай.